За юу яцгаана? Тэгээд өмнө нь яг тоглолтдаг байсан. Тэгээд мэдээгүй удаан хугацаагаар ороагүй улмаас тэрнээсээ сервер маань байхгүй болсон байсан. Тэгээд дахиад эхэлж байна. Тийм хийсүү шээ. За. Эхлээ эхлээ. Энэ нэг хэдхэн секундын бичлэгийг хийх гэж баг 3 цаг боллоо. Ёо. Аим шигтэй. Гал гал байна. За бичлэг рүү орцгоо. Ой, наа на зогс. Аа одоо албаташ хаг. Ой. Наа зогс тоо. Яа бистэй чи. Яа болло. Яа. Хүү. Ямаа мохо дэрлэх юм бэ? Ой. Балер энтер биш гэж шатсан бистэй. Нийлж дэрлэх ч болох ш. Гэж хоёр нэр тим чи юу вэ бистэй? 50% хааж шүү. Тэмүү би 0 уу харшдаг шүү. За болио. Алуулах үедээ хэвчээ. Амар рейсист, амар рейсист дутхтай бичлэг бичлэг юм шиг. Чиний бол зүгээр бор штэ. За хайчих юм бэ. Санаа оноо. Йоо, таа. Хүлээ хүлээ. Би ганцаар таа. За хоёр дээр тоглоогүй ер нь айгүй суу. Одоо ч гэсэн суугаад дуудаад тусна уу яана гэсэн. Тэгэхээр гооч хийжсэн бичлэгээ гүйцгийн тулд бастал өнөөдөр жоохон хурдтай ажиллана. Өнөөдөр болж өгвөл нэтэр орош ач. Насаарэ. Нүтэр актаа бай. А? Нүтэр актаа чи юм ярьж. Танаар миний. Танаар миний яах гэ таа багш. Стай юу вэ? Мод юм уу? Машаалт. Үчийн боромс. Юу вэ? Мэ. Ям хийнэ та. Ой, бүлэм ээ. Лава доо. Sorry. Оо, бэжэл та. Гормийн санд хэвчээ. Нэг бол далаагаар явъя эсвэл зүг шүү. Оо, далаагаар явъя. Далаа талц. Йоо, энэ яагаад ингэж амар жоохон газар дэвж байгаа шүү. Би бүхлээ. Миний хэн хэдийн юм бэрж байгаа ч. За хаа нэ бэ? Өрчихсэн шүү дээ. Тэнка ороо өдөртэй. Үчинсээ яг миний урд намаа харчаа явчлаа шүү дээ. Ой, ардчаа. Маша бүгэ. Ой, нөө хүлцээ. Уцаа. Маша аргашаа баста. Чигэрээ. Аа. Гүү. Гүү гачаа. Тэгээ нэг хэдүүлээ 600 хэдүүлээ. Гүү гэцтэй. Орж очооч яваа. Шо. Биш юм. Нүник май хаа тахаа. Яа бис. Хаа тахаа. Оч яваа. Май хаа. Энд чамаг аврыг. Чиний ширтэ. Яа, нүг үүтэ үүтэ. Бас кул. Кул бүл хоёр өгч. За ярилээ. 550 жоо 600 хэд гэсэн тээ. Би барыг ирчихлээ шүү. Баг чолоо.
Энэ л юм шиг байна. Аа. Гатаа юм байга шүү трийг авах. Шатаа бэ би дэж аваа цугтлаа бай. За аваа цугтсан. Тэгвэл би хаалгын дээ тэгэл ороод. Респам байд тавчих бай. Тэмка өгчөөд. Ба за хутарсан бай. Хутарсан шүү. Мэн юу гэж байна? Ороод. Очоо ороод ирсэн зэрэг. Чаа. Мэн гүчин биц. Оо, энэ хормогийн хамгийн шилдэг паркур шас биц. Хаалга бэлэн байгаарай. Хаалга нана. Ороо. Уяа. Хэстэй. Юу хэ? Бич хаалтын. Дөөч. Эмэр паркур шагаарсаа. Йоо. Респаунд пойнтд бол би нэрээ гараа лаалцсан энэ хоол уу хэрэггүй. Үлэмэ энийг ав. Маа баг болоогүй л мах. Фернес авч. Одоо багч шүү дээ. Маа гоблстон дээ. Ой, энэ ч нэг блок төвчжээ. Thank you. Ой. Ой, бичний одооноос босс заяа бол. Бос бол. Ух. Ажилла юу мөн үжиж байна. Уу айга муу ажилттай. Тэгээд. Тэгээд. Гараа ичсэн байгаа та. Яг үнэрийг. Чист их хата. Оо, ямар юм бэ? Очоо энийг одоо очоомаа. Мэш хийсэн. Эдгээр очоо шилд гэсэн үү? Чам шилд юм. Эй, гай нат та цун гар тавэр. Эф эд нэз. Эй, янц. Мэнэсэн жижиг гэн овоох. Вэ. Хэрэг дээр үгүй бол гарч хайчаад. Наач очом. Билэг. Кей юм шүү. Үгүй ангал. Йоо. Дээ бро. Уу юу дор усус байхгүй. Оо за найс. Өө шаагаал орл. За тэрэгтэй юм байхгүй шүү. Шаагаал орл. Ой, очоо. Нүгт хавья. Бас хангастай байгаа шүү. Орол. Яц. Чааш. Ухаад ош уучихгүй. Тэрдэг юу? Ба ухаад гэж зүгээр юу ич. Чи юу наад руу гарах чинь? Би тэр лавар унж тийм үү? Би буучлаа. Чаа мөн. Тэр доор усв шүү дээ. Тэр доор. Яа. Үчи надад зээт үхс юм анара. Чи зээл үү? Би чам надад бүр 2 пикекс өглөө байм хэрсэн шүү. Гохи. Оо гэтгэчихэ. За ухаадаг. Шас юм болгоно аа. Тэрфүүл бүгд айрын болчих. Тэгэл энэ төр сайхан болоод эхэлж байна. Очоо дээш юу доош юу? За тэр ус руу явсаа. Тэр над руу гоёг энэ үгэд тэтгэлтэй. Аа. Өөртөө дүрд хазар хэтэн. Эеш хат болоо. Иш шатаж.
шийдтэн болоо. Оохаа гэж нэг шийдтэн юм шиг. Тийш сан шаттай болоо. Шайлгаа нөхрөө. Ойлоо шүү дооч цай одоо. Шинэ усан дотор юм. Доош юм л. А юу вэ? Хоёул гүн дээр ирсэн юм байна шүү дээ. Угаасаа дараа нь дэр оч. Яс тэг чи. Өнөөдөр чинь энэ чэнэ гүн юу лөө? А. Чи юунд дээр хасхмасгүй байдаг. Тэг я хасаад байдаг аа. Хоо мэт юм байхгүй юм дээ. Игри ин анхлаас үгүй байхгүй. Йоо. Тэ бид апоцсон. Тэ бид тэд ашиг байгаа. Доор боох юм ширэг байхгүй. Юу ч хатлаа. Зүгээр айр нь айр нь гэж. Очоо тийш бацаад. Энэ чи хэрэг юм бэ? Юу ч айр нь байгаа ч шүү. Ойлт. Айр нь гот юм. Би бол зэллээ. Ок ай гац бэс гац өрт өр харс тэ явла маш дэ өөр агуу байхгүй эмэр бичээлсэн black screen бичсэн байхгүй дэ биш дэ бас яг тийм яг матрикс байгаалш яг угаса black screen дээр газар гэсэн шүү. Яг яг. Яг
жил 4 юм байна. А ягаан хань. Шагалхас. Юу. Нялгадуулдаг шүү дээ. Yes. Wait, what did you do? Let's go. I love it. Сүнцэн шип уудлаад штэй бай. Мэдээг бол. Уудлаад бүр баяжлаа штэй. Гарч ирэл зомбид нэг шалгуул. Чи юм уу? Аа, би тэгээд шиг матан дэхгүй. Нача шүүркэн бахан тарьсан шүү би тий. Тариад ячир. Энд чи тэгээд бид ээ. Цэцэний ун даймонд болох хэрэгтэй. Сайхан сэтгэлтэй зөвхөн даймонд болох хэрэггүй. Чидэг бас аюу лайт шít. Ой, өдрөгт баруу та. Эе, ухаал. Хажуугаар бол тоглох мөглөв үздэг юм аа, тээ. Хийцгүй шít. Зайлт бий. Чеглэ. За. Яг аранд л нэг. Одоохондоо болно. Аа бай.
чиний өгсөн, чиний өгсөн юмны чинь ажил. Янзы байгаас. Оо чи. Оо чи. Гацааш. Аар чи зөө. Амир одоо амир мотивч. Э за залуусаа ингээд өнөөдрийн бичлэг за тавсан юм да. За за тэгэхээр өнөөдрийн бичлэг энэ үрээд өндөрлөж байна. Тэгээд үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд үрээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe давшаарай. Дугуй сэнийж дарах бах. Зүгээр. За за тэгээд өмнөх сервер устсан жоохон харамсалтай байгаа ч гэсэн өнөөдөртөө явц бүгд full iron болоо, nether лүг орох билэн болчлоо. Дараагийнх дээр болж өгвөл ender лүү явах гэж хичээнэ. Одоо жоохон хурд явъя тий. Дууссан тийм юу бичлэг бичлэг нэг ч бидэг шатс. Дандаа part 1 part 2 гээл дуусаад байдаг шатс. Би галц байгаа шүү. За. Bye. Peace guys.